осинээсэл Улаанбаатар хотод 14 цаг 5 минут болсон байна. За өнөөдөр бид хүлээлт ярилцлагын зочноор нэг ирэх миг урлаа. Өнөөдөр манай студид сэтгэл зүй эрүүл мэндийн үндэсний төвийн төсөл хөтөлбөр хариуцсан мэргийлэлтэн сэтгэл засалч имч гантлаг ирсэн байна. Өдрийн мэнд төрги танд. Мэнд баярлаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санаачилгаар 1992 оноос эхлээд 42 сарын 10-ны өдөр боيو өчгцтриг жил болгон сэтгэл зүй эрүүл мэндийн үндэсний сэтгэл зүй эрүүл мэндийн дэлхийн өдр болгон одоо тэмдэглэж ирсэн байна. 10 31 өнгөрчөөд тань тийм ээ. Тэгэхээр яг манай улсад бас энэ өдрийн хүрээнд ямар арга хэмжээ авч, ямар ажлуудыг хивээ. Эндээс ойлгоё яагаад их лээ. За, тэгэхээр жил болгоны ер нь 10 сарын 10 бол бүх нийтхийг тийм ээ, алуулс дэлхийн нийтхийг сэтгцэрвэл миндрөө анхаарлыг нь хандуулдаг тийм чухал өдөр байгаа. За, энтэд бол ботлоч өчтөр манайхан хэвлийн баг хурл бол цохион байгуулсан, ирүүлгэмди янн дэр. Тэгэхээр яг жил болгоны өрөө бол өөр байдаг. Тэ энэ жилийн тухайд бол тэгтээ ирүүлминд бол ер нь хүний эрхийн түгээмэл асуудал юм аа гэсэн уриалгыг төвшүүлээд бол яг жаа яг тэгэхээр нөө итгэцийн эрүүлментийн холбоотой асуудал маань бол яг одоо тухайн хүн тийм ээ нийгэмд одоо хөлөө зөвшөөрөгдөх гадуурхагдах магадгүй одоо эдлэгсдээрх эрхээ идэл чадахгүй байх тохиолдлууд бол аа бага очраас энэ л ололсыг анхаарлаа хандуулая гэсэн зорилгоор хэж байгаа. За дараагийн нэг хэсэгч гайж байна болохоор манай одоо энэ хагас тавд хагас сарын өдрөөр олон улсын эрдэм шинийн хурлын зөвхөн байгууллагад энэ дээр болохоор хувийн хвшлийн төрийн дөрвийн бас байгуулга гээд олон байгууллага хамтраад одоо хоёр өдөр яг энэ хийхсэн судалгааноо танилцуулах ийм үйл ажиллагаа болох гэж байгаа. Мгг. Тэгэхээр сэтгцийн эрүүл мэнд гэдэг асуудлыг бол бид ярих цаг болсон юм байна аа. Бүр ярих ярих таа бүр онцгой анхаарал хандуулах сэдэв мүү юм байна гэдэг сүлийн жишлүүдэд гарч байгаа бодит кейс, судалгааны дүнгүүдээс л харахад бэлэхнээ байжин тийм ээ. Тэгэхээр яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээнээс үсгэд бол 2017 оны судалгаа аа л да. 792 сая хүн боيو дэлхийн нийт хүн амын 10% тийм ээ. Тэр үнсэндээ 10 хүн тутамд нэг сэтгцийн ямар нэгэн имгэхтэй за үүнээс одоо 280 орчим сая бооё 3% сэтгэл түгших 260 орчим сая нь одоо сэтгэл готрах ч юм уу тийм <coughs> за 970 сая хүн одоо арих мас сурлах бойдсонт дондох имгэхтэй ийм одоо асуудалтай явж гяна гэж байна тий Тэгэхэр яг бид нэг их харахаар яг дэлхийн хэмжээнд үзэхэд бол 100000-ийн нэг нь сэтгцэн ирүүл мөний асуудалтай гэдэг тоотой байгаа нь энэ бол одоо нийгмийн хөвгчл техникийн хөвгчл тий дэлхийн ертөнд өөрчлөлтөд хувьсч байгаа тал юу нэл холбоотой болоод байна л та яг хоёло энэ чнээс ингэдэ ярих юм бол юу нэл сэтгцэн ирүүл мөнгө гэж юу хэлээд байна вэ заахан энгийн хүнд бол ингээд сэтгэл твхшигч юм уу сэтгэл санаагаар мунхаал зүгээр энгийн бас сэтгэл хөдлөлийн хариу орол байж болонтэй гэтлийн энийг бид нар сэтгцийн эрүүл мэнд талаас нь хараад асуудалтай байна гэх юм бол юуг ойлгох вэрэн сэтгцийн эрүүл мэнд гэдгийг тодорхойлтыг л та нэг энгийн үгээр бидэнд тайлбарлаж өгөөч Аа сэтгцийн эрүүл мэнд гэдэг нь маань бол ийм өргөн уурны ойлголт байна. Тэгвэл дотор нь бол яг хөөдө 3 одоо бид нар ангиж тодорхойлж болох да. Эхнийх нь бол сэтгцийн эрүүл байдал гэж юу юм бэ гэдэг. Тэгэхээр хүн өвчгүй юм байхын зэрэгцээ ажиллаж сурч байгаа орчиндо одоо таатай нөхцөлийг бүр бустай дасан зохицож сурсан мэдсэн зүйлээ нийгэмдээ хой нэмэр оруулж чадах үец тэр инх таван байдлыг хилнэ гэсэн ийм тодорхойлт байгаа. Энийг үсгээр хэлэхээр ер нь бол хүн одоо ажил төрлөө солиод явханд хэндэж байгаа. Ер нь бид нар ч юм дандаа аа пост индон андирч байгаа шүү дээ тийм ээ тэгэхээр иргэн төрөнд байгаа тэр хүмүүстдээ бас н зөгцөө тэр ажил дээрээ ахилама олцоод дээрэснийх нь өөрийнхөө тэр суулсан мэдсэн зүйлэрээ бүтээн хэмж гаргаад тийм ээ явьж байгаа тэр байдлыг бол тэгэхээр энэ ажлыг явьж байгаа хэн бол хайцангуу сэтгцэн үед бол ирүүл бүлгт бол бахтнаа гэж байна за дараагийнх нь болохоро тулгымцсан асуудал гэдэг энэ бол стресстэй холбоотой асуудлуудыг өсчих Юур нь бол нийгэм сэтгэл зүйн шилтгааны ойлмогоос хүний сэтгэл хөдлөл, зан үйль аа төр хямрсан байдлыг бол тулгунтсан асуудал гэж хэлнэ гэж байна. Тэгэхээр энэ бол айгүй бидний чухал одоо фокуслах нэг хэсэг байгаа юм. За сэтгцэн эмгэг гэдэг бол харьцангуй бага хувийг бол эзэж байгаа. Гэвтийхэн яг уу саяны том мэдээнэс бол өндөр товол гарч иж байгаа. Бид нар бол одоо шууд голmond одоо тамиг татаа зөксж байгаа хүн нэг бол шууд сэтгцэн а ота өөрчлөлтэй гэж бид дгүүлж штэ тий тэмгний хамартай болцсон байгаа яг кодлол ажилтгэх юм бол тэр чин сэтгэгцийн юмгээр л ажиллагддаг байхгүй юу тэр дон гэдэг зүйл чинь бол энд орж байгаа тийм э тэгэхээр сэтгэгцийн юмг архыг юмгтэй хүм бол одоо нийт хүн амын дотоо эдчих байгаа хөвн зарцгүй банк эмнлийн хяналтанд яваад байгаа хөв байл зарцгүй баг байдгийм а тийм э а харин тулгунтсан асуудал гэдэг маань бол одоо бидний ярих цаг болсон асуудал болж байгаа тийм э маш олон зүйл одоо хүн зүйлээс хамаарад энэ тул хамсан асуудлыг бид нөө зөвхөстэй шийдвэрлэж чадахгүй байгаагаас болоод олон асуудал гарч байгаа. Тэгэхээр арих, мацуурал тамих энэ асуудлууд ч юм уу гарч ирж байгаа одоо харагдчлагаа илэрч байгаа үрдүүн н байгаа. Суур шалтгаан нь бол өөр байх тохиолдолд бол их байдаг амьдрал дээр. Тэг юм. Тэгэхээр ицгийн ирүүлэн гэдэг бол ерөөсө хүн болгонттой холбоотой асуудал үүсчихэж байгаа. Тэр хүн бол заавл асуудалтай байгаадаа биш. Аа яг тэгэлэр бусдаа харилцагтай ажил төрлөө хийхдээ ямаа төрлөлтөё тийм ээ бүхий л үйл ажиллагаанд бол тариф хийх гэдэг одоо эргэжтэн маань оролцож байгаа учраас тэтгэсийн эрүүл мэндийн бол одоо хүн болгомтой хамааралтай холбоотой асуудал гэж хэлж байна. Аа одоо үндсэндээ тэтгэсийн эрүүл мэндийн боловсрал гэдэг том ойлголт хүртэл хараад ирлээ шүү дээ тий. Тийм тэгэхээр бидний одоо хийж байгаа энэ дэлхийн өдрөө тохиолдуулаад хийж байгаа Хаэр, өдрэн, өзэр, өзэр өлхөрау, бол бол өэхэр, бай эн хоёр өдрийн олон улсын ирдэмжилийн хурлын урам амралт болохоор төгсцлэр үйл явдлын боломжсрыг хүн бүртгэсэн үрэтэ зөвхөн байгуулж байгаа. Тэгэхээр энэ талар ер нь бол бүх хүн тодорхой хэмжээний ойлголттой, мэдлэгтэй байхгүй бол бидний амьдрал олон бэрхшээл саад гарч ирж байна гэж хүмүүс ярилцаж байгаа бодтой асуудлууд байна тийм ээ. За тэгээд нойрны ажлын ачаал тэнцвэртэй байдал. За тэгээд хорцо уршил гэл ингээд явах юм бол их өргөн үрэг хамарсан сэтгэв болох гээд байгаа. Тэгэхээр ер нь энэ ирүүл байдлаа хадгална энийгээ эрхэмлэж үздэн энд дэ хөрөнгө оруултiin энийг мэдрэн гэдэг нь бол тэр амьдралаас авах тэр сайхан мэдрэмжийг л нэмэгдүүлж байгаа. Өтснгүй эрүүл саруулаар гар хүн амьдралын сайхан мэдрэх боломжтой. Тэгэхээр төсөөх үед эрүүл байгаа үнэ нэг шинж бол их тийм хурцтай байдаг. Нэг найз төгтөгөний хилээд уулзаад инээгээд ярьч хөрөөд ажиллаа хийгээд ачаалтаа байсан ч гэсэн өнөөдрийнхөө хийсэн зүйлс сэтгэл ханамжтай байдаг. Гэтэе яваад очлоо аа та яах нөө ихнэр нөхөртөөгөө нөхрөн ихнэртэйг үр хөвгтөгдтэйгээ аав mm -hmm. эжтэйгээ яасан mm -hmm. хэснээр ярьж хөөрөдт юм ээ хоорондоо одоо хаолны хацаг дээр сайхан тойрцоо гаад ярилцаад mm -hmm. гээдтэй сайхан амраан томчж байгаа mm -hmm. ийм байдлыг хийж байгаа. Тэгэхээр хүн одоо сорилд нь бэлэн байдаг өрийгөө одоо даажил чаддаг. Mm -hmm. Бүх маш олон зүйл сурсан мэдсэн хэрнээ mm -hmm. огт тэрийгээ амьдралдаач тэр ажилдаач ашиглахгүй байгаа тохиолдлыг бол шууд цааруулаж үүсгэдэг төө ин стейжлж гэхдээ хүн бол бүтээнч гарч яах хэвээр уршаага ахичих хэвээр дим сэтэл тэмүүлэл гэдэг бол хүний бас маш чухал нэг хэсэг чухал одоо амьдрын чухал хэсэг гэж элж болно. Аа. Ямар нэгэн зүйлээс мотивац авч сэтэлжчих хэвээр байхна шүү дээ. Тэгтээ зүг тийшээгээ. Аа. Тийм хайрцан гоор ирүүл байгаа хүний тэр мэдрэмж бол тийм байна. Нэг л гацраа байгаад байгаа зүйл гэдэг юм болоос хивэн зүйл бол биш ээ. Хоргоо дэлхий өөрчлөгдөж байна. Технологи хөгжиж байна. Тийм ээ. Хүмүүсийн одоо хандлага бидний биднэр тавьдаг шаардлага хүртэл өөр болж байгаа энэ цаг үед бол бид н одоо амьдрал хэрэгтэй төр мэдээлэл бол заавал аваад явж ах хэвээр. Аа. Юуны сэтгцийн эмгэг гэдэг асуудлыг бид анхаарах хэрэгтэй болсны бас нэг илрэл нь хүн өөрөө мэдхгүй байсан ч гэсэн удаан хугацан сэтгэл говтралтаа яваад өөрийнхөө сэтгцийн эмгэгтэй бас нэг мэдхгүй явсаар байгаа сүултэн инж хөлмөрийн чадвар алдагдалт хүртэл хүрх ота ийм ихсэлтэл болсон байналаа тий тэр яг ийм кейс юун Монголд хэр их байна ота сэтгэл говтрлаас болоод сэтгцийн эмгийн асуудалтай нүрд туснаслаад хөлмөрийн чадвар алдаж байгаа тон статистик юун манай улсад гарсан болов юун бол олон хүний жишэвдээ оролцол хийж байгаа юу манайд тохиолдож байгаа ийм энгийн зархалт бол ер нь дундаж гэж яддаг mm -hmm. олонсын нэр таарцуулгад тийм. Да? Тэгэхээр ер нь сэтгцийн хувьд өөрчлөлт өгөх бол байж болно да? mm -hmm. шүү дээ. Бид нар өдөш нь өхий юм л үү ханьд төрөөд явахдаа mm -hmm. одоо намайг би ороод юу яринаа да? тийм. Би одоо ханьд төрчин гэдэг л манай юмш та намайг загнах уу гэх mm -hmm. гэт юм үү тийм айцтай. Намайг ханьд төрчин байгаа хүмүүс хараа шоолх үйдэ гэх тийм айц хүйдсэн юм байдггүй тийм. Да? Mm -hmm. Тэрнтэй л адилхан эрүүл мэндийн асуудал гэж ойлгож байна. Тийм. Тэгэхээр хүн хамгийн гол нь одоо ерэн сэтгэл зүйн өмдөкт очих нь гэдэг бол ихurt цамийг туулж байгаа юм л да. Тэр хориг нь бол юу гэхээр дандаа сэтгэл зүйн шалтгаантай. Сэтгцийн эрүүл мэндийн талаарх буруу ойлголттой холбоотой хүмүүсийн энлүү ханддаг хандлагын талаарх, заа тэгээд нөгөө сэтгцийн өөрчлөсөн хүмүүсийг одоо ялгууллан хадуурхах хад шоу үзэхтэй холбоотой тийм ээ. Тэгээд хүн олон олон саад бэрхшээл идэв ад нэгсэндээ одоо энд иргэн одоо тийм ээ дорж Тээр үндийн үндэсний төвд шууд очиж чадахгүй байна гэдэгт л асуудал байгаа юм. Тэрхүү төцөө өршлөх хөдөлгөөний хүмүүс а ямар нэгэн байдлаар энийг аргадах гэж үздэг. Хүлен зөвшөөрөхгүй байналаа. За тэгээд явах нь. Мэргэн турш үнцдэг хүмүүс точоод үзүүлнэ тийм ээ. За бүгд очиод бүүлвүлэх, ламар номоо шуулгах гэдэг. Бид нар энийг бол одоо үгүйсгэдэггүй л дээ. Тэр нь бол энэ хүний ихтгэл өмнөштэй холбоотой асуудал тийм үү. Тэгэхээр хамгийн гол нь бидний анхаардаг зүйл юулээрээ энд байсан хүн энд шууд ирч чадахгүй учраас тэр завсрах оо ингэнг нь хүндрэх тийм э ямар ч шаардлагагүй алын шинжилгээ өгч явах за тэгэл одоо үзүүж харуулаад явна гэдэг бол ерчн тодорхой хэмжиний мөнгө төгрөгөөр зарцуулаад явж байгаа тийм үү хизээ энэ үр дүндээ байх өгчлэр ер нь стресстэй холбоотой байгаа хин нэгэндээ яриц хэрэгтэй байгаа ийм үед хүн бол сайхан гантан дочд ном унших энэ ч бол бас тийз зүйл хэлбэр гэж айлгачаад гэтэл я харахгүй бол ими имчлэгээ шаардлагатай байгаа амьлэг твдэх шаардлагатай юм бол мянга тэгж яваод бол одоо ах мууднт гөрөхгүй тэгэхэр цаг алдах эрсдэлтэй байна. Тэгэхэр сэтгцэн ирүүлэндийн тулгумцсан асуудлыг л зөв зөвхөстөй шийдвэрлэж чадтал юм бол бид нэгтж яж байгаа тэр дараа дараагийн хүндрэлээс нь уучсан сэргийлэх боломжтой байна. Тэгэхэр тэтэл одоо жишээ нь гутралын тухайд аваад үзээ л да. Яг одоо хүн сэтгэл гутралыг бол хөнгөн дунд гүнзгийгээд аваад үзчих. Дунд зэрэг ин сэтгэл голтралтай байгаа хүнд бол бэрхшээл үүсэтэж эхэлдэг. А хөнгөн зэрэг ин сэтгэл голтралтай юм бол хацсангууд тассан зөвсөд амьдрэдэг. Нөгөө талаасаа гэх юм бол тухайн хүний юм яг яагаад байгаагаа ойлгохгүй. Надад таасууд байгаа гэдэг юм хэтрихгүйгээр. Гэтэ босод хүмүүс юм хэрэгтэй харагдаад эхэлдэг. Нэг л юм итгэхгүй байна tie сэтгэл голтрлын тухайд ахвь юм бол өөрийгөө жоохон тусгаарлаад ээн уг нь гараас нэмэхтэй гардаг ус мөслийн үедээ хүснэл даалруу сан хийж чадахгүй байна тэ гэдэг. Тэр чинээ ингээл яг энгийн өнгийн нүдээр хара а хэцүү юм л таарахтай байгаад байгаа. Тэгээд ихэнх үедээ тухайн үний ирээдүйн мөрөг болж эхэлдэг. Өөрөт ихтгэлгүй болдог. Айдс давдаг, төвшөөрдөг. Тэгээд л чинь доторол дэр хайцудлаа нэгэ дээр ч чадахгүй, хин дангаа мэдэхгүй яваад байгаа байдал маань яваанда өдөр тутмынхаа ажлыг гүйцэтгэхэд бэрхшил учраад эхэлчихэж байна. Үнэхэрийн хичээгээд ч нэмргүү тэрвэл. Аа. Одоо ингээд за энэ би одоо тийм ээ одоо төслийнхаа а загурыг гаргаж ирэй гэвэл би ингээл хичээгээ суугаад мянган өөрийгөө шахаад байгаа шигсэн гараас нь юм гарч чадахгүй. Тэнгуүт хүм бол өөрийгөө буруутгах чаддаг. Би л болохоо ойлцлаа тий. Дээрэснээ орж иж байгаа бодлууд нь дандаа сөрөг бодлууд орж иж байна. Тэгээд хинтээч ямар уу санагдэн, юу ч юмэрс санагдэн. Тэгээд эцэттэй бол яах вэ гэхээр өрөөнийхоо хөшгийг татаад орон дээрээ цаашаа хараал. Асууд ирэх үед тийм ярих дур хүсэл төрөхгүй байгаа үед л хүн өөрийгөө хөчлөөд я отажтай юу хэцүү. Тэгэл ер нь энэ үед бол би ер нь ингэж амжирж ягаар одоо тийхэн дээр юм байна гэх бодол эхлээд цөөн бодогдно, ууй ууй бодогдно, яванда энэ бодол нь бол их л их болж ирнэ. Тэгэл тусамж авахгүй л эцээ зү тамийн орлох гэдэг сонголтонд л хүрэх эрсдэлтэй байгаа учраас бид нэгийг а анхаар хэрэгтэй. Тэгэхээр нэг хүн маань яг эмгхэсээ болоод хараад яваад эмчтэй очиод тусламж үздикөөгээд авах тийм чадвар нь бол хамаагүй багасаад ирчихэж байгаа учраас тэрийг хараад хин нэг юм хамт ажилдаг юм найс төгтөн гэр бүлийн гишүүн их соргог харж мэдэр хэрэгтэй. Тэгэхээр хэр дохоог бол олон янзар өгсөн байдаг. Нэг ил юм биш байгааг ин анзаарад байгаамаа гэхдээ яаж яний чинь гэдэг нь биднэр бас асуухгүй байх. Асууж мэдхгүй байх. Тэгээ тэр хүн чинь бас нэг хэлмээр ярмаар зүйл зөндөл байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр хүн дочоод би яриадхад намааг ойлгохгүй байгаа мөгүй гэж бодож. Гэвтэл өөр нэг хүн сэтгэний асуухад бол би нэг л болохгүй байнаа тий. Харин зэргийг хэцүү байна mm -hmm. гэдгийг хэлмээр л байгаа гэж. Тэр ганцхан юм ихтэйр л жишээ ахад бол Ямаахгүй юу? Та сая амиа хорлолт гэдэг ярьсан. Хойло эн сэдвийг бас ер нь гүнзгийрүүлж яриа гэж миний тухайд бодчихын. Ер нь ол иргэдэд мэдээл өгөх нэг талтай юм чинь боломжрол олох үүднээс ярих нь ол зүйтэй. Гэхдээ энэний өмнө нэг асуулт асууя. Яг аа монголчуудын нэг юм нэг уламжлалт гэх юм уу хэвшмэл ойлголтоо гадагш та гадаж тээ, тийм монголчууд хүнд муугаар харуулх дуу уув гээ тээ үнд муугаа харуулахгүй гэж ярддаг. Тэгээ ингээд сайн сайхан яваага, амжилттай яваага. Тэ сэтгэл санаа сайхан байгаагаал хүнтэй их ингээд хаваалцах дуртай. Эсрэгээр өөрийнхөө асуудал проблемийг нийгэмд дэлгэх юм уу? Асуудал проблема хин нэгэндээ хаваалцах ойр тоорныхондоо ярах та одоо нэг маравхан ч юм болоо та гэж би бодоод хэв чинь. Тэгээ асуудалтай байгаагаа эргэн тойрныхондоо хаваалцах чаар эргээд хэр хүний нэр хүнд нүун унахгаа таагач юм шиг нийгэмд дэлгэх байр суурь нь өөрчлөгдөв гуд байга чимшиг те нэг юм бас айдас байгаад шүү дээ хүнд тэгээд ингээд дотрой хадгалаад байхаар нөхцөлөд бүрд ордоод ирдэг юм болоо та. Тэгэхээр энэ уламжлал хандлага нийгмийн сэтгэл зүй муудахд нөлөөлж байна. Яг нь монголчууд нэг иймэрхүү хэв маягаар яваад байна уу та. Та юу гэж харж байна вэ? мөрөглөлийн өнөөднөөс? Ягхоо хүнд муугаа харуулахгүй гэдэг бас нэг талаараа бол зөв шүү дээ энэ чинь тийм ээ дандаа болохгүй бүтггүй байгаа зүйлээ би хүн дээрээ дэвл хүн яаж удах вэ гэхдээ бүх юм их тгийж юу болохгүй гол юмнуудаа бол бид нар тэр гол нь бусдад харагдах талын амьдралаас илүүтэй бидрийн дотоод сэтгэлийн тэр мэдрэмж бидрийн амьдралын чанарыг бол тодорхойлж өгдөг. Харамстай нь одоо энэ олон нийтийн сүлжээ үжилж үзж харагдж байгаа юмнуудээр одоо олонний танил атд хүмүүс маш их цариалаг дүрсэн байдаг, биеийнхаа өвдөгш байдаг, амьдралын асуудалгуудаа дандаа амжилттай байдлаа харуулж байгаа маань буцаад яг энэ өсөр үе залуучуудад буруу ойлголт өгч байгаа байхгүй юу? Нэг осны баг дараа нь болгоомжтой байх хэрэгтэй гэдэг Ямар ч асуудалгүй амьдраад байхад надад айгүй mm -hmm. mm -hmm. бол асуудал багт байна. Ийм л нэг амьдралд нийгэм болохгүй байнэ гэх тэр ойлголтыг төрүүлж байгаа. Тэгэхээр тэр төгс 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 төгөл төр амьдралын шаардлагыг хөрнө гэдэг бол хүн болгон өрөх боломжгүй шүү дээ. Харин хүн болгон сурсан мэдсэн зүйлээрээ хамт олны нэг болоод нийгэмдээ, гэр бүлдээ өөртөө хөр нэрээ оруулаад явах боломж хүн болгонд байгаа. Тэгэхээр тийм харагдах байдал руу их анхаарах нь гэдэг маань бол буцаад төлсөн үед бол дарамт олж ирдэг юм аа. Тэр mm -hmm. амдрал бол багасаал өгдөл амдрал сайханч цэвэлбээ амдрал бэрхшээлт тохиолдчихгүй байдаг. Аа mm -hmm. энэ тохиолдсон бэрхшээлийг бол би өөрөө хичээгээд мөн бусдаас дэмжлэг аваад mm -hmm. мэржлийн байгууллагад хандаад таван тулаад явах гэтгэл ч чухал юм байна гэдэг ойлголтыг өгч байгаа. Mm -hmm. Тэр багасаа тулгамжж байгаа асуудлыг өөрөө биеэ дагаад хидвүүлээд явах тэр чадварталд өөр хэвээр сургаж байгаа гэсэн үг байхгүй юу боломчлөлийн байгуулагд бид яагаад юм олон жий сурч байгаа юм эцсийн их хадэрэг яагаад 16 17 18 хүртэл хамт байгаа юм гэдэг манд цааша одоо амьдралд хүлээ өлоод явах тэр суур ур чадваруудыг эзэмших тэр зүйлийг бэлтгэх хэрэгтэй байгаа тэгэхээр юм болгоныга нуу гэдэг чинь тэгэл нуусын юм чинь нэг л үдөр ил гарна хасан туршда тэр асуудлыг бол яах нь нуугаад яваад боломжгүй хоёр дахь нь гэвэл ер нь авсан тэр сэтгэл зүйн одоо дарамт тийм э стресс бухимдал төлзийн шоколад гэдэг маань бол бидний уурга таханд ингээд байж идэг. Өөр муртаад алга болчихгоотер чинь. Магдгүй одоо хүмүүс тэгдэг те бид ийм болоод март цөөнгээд ярьж идэг. Юуныос тэр хүн бодход мартцсан юм шиг боловч цаанаа бол энэ асуудал байж байгаа гэсэн үг. Аа цаг хугацаа өнгөрөх тусам энэ шийдвэрлэхтэйг асуудалд чинь хөрмтлэл явсаар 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 нэг л өдөр сэтгцийн өмгийг гэдгийн зүйлийг одоо ерж сэтгцийн одоо имлгийн хаалгыг татхад хөргөдөг. Тэгэхээр Үнэхээр нуугаад да яваад байгаа сайн байсан бол одоо бидний амьдрал илүү таатай, илүү одоо яг нөлөө аз жаргалтай, илүү бүтэмжтэй байх байсан. Харамсалтай нь тийм биш гэдэг нь бол одоо бараг л өдрө тутамд бидрт харагдчих байх. Харагдчих харагдчих जैन. Аа хоёлын нэг амийн оролт гэсэн сэдврэгээр ер нь нийн... энэ хилхэт их хүнд оловчиг яг манай уса толгомдод байгаа да асуудал мөн мүн үг юм байна. За тэр ялангуяа 15-34 насны залуучуудын яг энэ тоон дээр хараад үзэх юм бол за нас баралтын 1-р шалтгаан гэмтэл ослоовар. За 2-р шалтгаан амийн оролт гэж <coughs> орж ирж байна. Монгол жилд 400-аас 500 орчим хүн амийн орж байна гэдэг. Энийний 80 орчим хувь нь 15-34 насны хам буюу залуучууд ээ наа гэдэг айн шигтэй тоо баримт гарч ирээд байна тиймээ. Тэгэхээр бид нар бол яг анхаарах хэрэгтэй юм сэдвгийг заавал ярих хэрэгтэй болчоод байна л да. За одоо яг хүмүүс ингэ бодчих магадгүй те. Сэтгэлээр унах нь бол хүнд байдг л асуудал штеп гэдэг. А энийг яагаад хивэм биш байгааг нь бид нар яаж анзаарах вэ гэдэг та түрүүн ярилаа штеп те. Юу нээлттэй биш болох те. Хүлмэрийн шадвар алдагдах, хурдтай биш болох, гих мэдчлэн юм шинж тэмдэгүүд байгаад штеп. А юу нэг зүгээр яг гэр бүлийн хэмжээнд их юм уу эсвэл ихчүүдийн зүгээс хийх юм уу тийм асра хамгаалагчдийн зүгээс хүүхдэд яагаад байгааг нь одоо мэдгэхгүй тохиолдож ихвэртээ энэ хүүхдөд яач ба нэг л ингэж болохгүй байгаад байна гэдэг. Тэгвэл ямар одоо бүр наривчлаад ирэх юм бол ямар шинж тэмдэгээр анзаарах юм болоо за энэ нэг байдал биштлээ мэрэглийн сэтгэл зүйл тасчилч дээр очих сэтгэл зүйч дээр очих нь зөв юм байна гэдэг. Тэр сежүрийг юунаас олж авах хэвэ. Тэгэхээр бид нар хүүхдэд их багаас нь өөрөө илрхийлж ярих чадвар тех сургах хэрэгтэй байналаа. Одоо баг насны хүмүүс маш шидэвтэй ирээл энэ ямар учиртай ингэдэй би өнөөдөр ингэсэн гэж яриад байгаа. Тэр яж илэрхийлж байгаа байдлын бид нар сайн хөгжүүлэх хэрэгтэй байгаа. Тэр чинь яаж байгаа мөчөөрө тулгумтсан асуудлыг даван тулхур чадвар тус сурж байгаа. Тэгэхээр хүмүүс дандаа бох сайхан юм байхгүй учраас тулгумдж байгаа асуудлыг хэрэг ил нэлтдээ ярьж <coughs> <coughs> чадж байгаа тохиолдолд бол олон олон зүйлیں гарц гаргалгаа гарч ирэх байхгүй юу. Тэгэхээр хүн бол хүнийг хараад бодож байгааг нь шууд одоо яах нь унших боломжгүй ч тээ. Тэгэхээр ер нь бие авч байдал, юмд хандж байгаа хандлаг, яриа хөөрөө одоо идвэх тийм ээ. Аа тэр зүйлэс нь бол харна. Хоёрдуур гэх юм бол хүүхдүүд одоо цэцэрлэгт явдаг, сургуульд явдаг бол анги даасан багш нартай нь бас их холбоотой байх хэрэгтэй. Яг тэгэхээр өдөр тутамдаа тэрэ хүүхд хээлдэд очоод, хээлдэд анхаарч аваа байдал, тустай арилж байгаа байдал, багшийнхаа одоо явах нөхцөл үүрэг даалгарыг биелүүлж байгаа байдал энэ төрч нь их чухал мэдээлэл болж өгдөг тийм ээ. Тэгэхээр одоо ер нь 10 жилийн одоо ерхий боловсны сургуулийн сурж байгаа хүүхдүүд бол эцэг их багш хүүхд гэсэн энэ гурвалсан холбоо их нэгт ажиллах хэрэгтэй байгаа юм тийм ээ. Тэгэхээр яагаад энэ асуудлыг энэ хүртэл ябаа гэх гэдэг чинь бидэрт өшөө одоо олон зүйлийг хийх хэрэгцээтэй байна гэдгийг харах хэрэгтэй. Тэр зүгт хэм бол ер нь энэ амын орлогот халаар бодолд төрөх гэдэг нь бол тийм одоо этгээд гаж зүйл бол биш байхгүй юу. Хүн бол хамгийн багада одоо хүн болгонд тийм ээ хамгийн багада нэг удаа амьдралдаа нэг удаа ингэж яваад тэнч төр юм их бодол төрдөг гэж байна. Хүн болом заавал сэтгэл готолтод ороод юм уу? Заавал их асуудал төрчод биш. Тэр а дараагийнх нь юу вэ гэхэлэр ийм бодол төсөн төхөлдөл хүн тэрнээс их айдаг. санаа зовдаг, ичдэг, байж бошгүй зүйл юм шиг сандаг. А хоёрдугаар нь гэвэл соёлтой албад асуулууд байгаад байна хүмүүсийн тийм. Одоо ийм байх ёстой. Бир хүн одоо ийм байх ёстой. Бүгд хүн ийм байх ёстой. Хэрэгтэй хүн ийм байх ёстой. Энэхтэн хүн ийм байх ёстой ийм зүйлийг ярьж болохгүй гэж. Юуны юмыг нуугаад дараад хааж хацална гэдэг л одоо тэрний цаана л асуудал үүсдэг байхгүй юу? Тэ мэ. Тэр амин хорлох төвшөнд хүртэл явна гэж энэ бодогдчихэвэл надад тусламж хэрэгтэй юм байна. Гарц гаргалгаа байдаг гэсэн. Энд чинь сүлийн сонголт биш ээ гэдэг санааг авцсан тохиолдол зэ т хүмүүс явах нь. Одоо ингэе санагдаад ахын гэхэл зүв асуудал руу очиж байгаа. Бүрэн боломжтой. Тэгэхээр Инд байгаа асуудал зөв газар орчин тохиол шийдвэрлэхэд шийдвэрлэхгүй түгү тийм хүнд асуудал байдаггүй. <coughs> асуудалтай болсон хүн байгаа хүн тулгымцсан асуудал дотор ороод төрөлдөж байгаа хүмүүс яг хажуухаасаа өөр хүний өдр өөрийгөө хар дүгжин зэгнэ. Одоо зэгэн чадахгүй <coughs> болж байгаа. Тэгэхээр энд байгаа тулгымцсан асуудалтай байгаа хүн, тэл готролд орсон байгаа хүн энд байгаа мэрэгжлийн эмчд хандаад нэлээд <coughs> очицсан тохиолдолд энэ асуудал үрдэл тэр имжилгээний явцад магадгүй 2 7 эсвэл 3 7-оогийн явцад асуудал шийдэгдээл буцаад ажилдаа сургалтад явах боломжтой болно гэж үздэж байна. Үгүй ээ яхаа үзэгчд만 бодчихмаадгүй яасан хүн цэдэвэр яриад baina амиа хорложтгой те гэтлээ эн чин манай ах шиг 3 сая хүн амтай улс орнд бол жилт 500 орчим хүн зүгээр л амиа хорлож ин гэдэг бол асар өндөр тоо ахгүй юу те эн чин аваар ослын гинтийн шалтааны дараа орж ин гэдэг бол бид энийг ер нь ярьж явах хэвстэй эн тэлийн боломжсрыг олгож явах хэвстэй эннээс өөр шийдвэр гарц гаргалгаанууд те судалдаг шинжлэх ухаан застдаг эмчнэр мэрэгчлэнүүд байдэн бэ шүү гэдэг ойлголтыг л өх нь хамын чухал болоод таш те энийг бол хүнд асуудал гэж хойш эн Тийм тэгэхээр бид нэн энэлүү анхаарл хандуулаач яг гэдэг л тохиож гэж юм бол ойлгож байна тийм ээ тэгэхээр альва энэ сэтгцийн одоо асуудлаас урдсан сэргийлэх юм аа олдос урдсан сэргийлхэд хүмулийн оролцоо чухал а нөгөө талаас хэм бол одоо энэ олон байгууллагын хамт ажиллаж хөхөл шээ манай дээр бол ийм амийн оролтыг яг бүртгэдэг тоон мэдээллийн систем үүсгэх гээд ингээл бидэрч юм бол бас эсвэл энийг хоёр жид нөлөө явж таг энэ ч заа шууд бүртгэдэг болгоч яг л то мэдээл авчиж болдук юм байна. Жишээ нэгт бол ин гинтлийн юмдээр то ахурын шүүх шинжилгээний үстэн прокуророо сагда яаралтай тусрамжаатай сэтгцлийн юмдгээс гээд. Тэгэхээр сэтгцлийн юмд ирж байгаа тогор аххад бол энэ бодтой өөрөөс гарч чадахгүй. Тэгэнгүүт бодтой сарсан го баг тоо гарч ирэх магадaltaа тийм ээ. Тийм. Тэгэхэр чинь намын ордын асуу зөвхөн эрүүл мэндийн байгууллагаа асуудал биш олоо явшичаас зарим нэг хууль юунд өөрчлөлт олох одоо хуулийн нуцалтай холбоотой прокурорын байгууллагаас одоо шинэ мэдээлэл аавны гэдэг чинь эднийг нэгтгсэн ийм бүтэцдэг систем бий болох гээд яваад тодорхой ахицуд бол гараа хийж байна. Тэр mm -hmm. энэ том мэдээлэл яагаад цоглуулахын чухал юм бэ гэхлээрээ бид нэлээн шалтгаан өгслөө тодорхойлох mm -hmm. цааш та ямар одоо арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ гэдэг гол чиглэл эндээс гарч ирэх гэдэг байна укгүй юу. Тэгэхээр mm -hmm. иргэн болгон бол энэ эрсдлээс хүүхэд, өсвөр үе залуучууда хамгаалахад хүм болгоны одоо үүрэг оролцох чухал. Mm -hmm. Танд ямар нэгэн зүйл нэг л хэв юм биш юм шиг анхааралмаш шиг санагдчихэвэл зүгээр зэрэс бодоод өрөх биш. Цог эдэн минут зогсоод энэ тохиол би яах ёстой вэ гэдээ. Магдгүй та тэрэн дээр шууд гар бие оролцоод туслалцаа үзүүлхгүй изүүл чадахгүй байж магадгүй. Тэр бол асуудал биш. Аа. Тэгээд трийг мэдээлэх хэрэгтэй. Аа. Тэ мэ. Дүгүүг нь хараад нэг л тийм уруу уруу царайлсан нэг л тийм тэ мэ ганцаардсан байдлаа гимжсэн байдлаа ингээ харагдчихэв л ихэд тэнх юм шүү дээ. Дүүн ингээд энэ шүү. Би ингээч нэг ингээд анзаарлаа. Ямаарын хажид байгаа хүмүүний чинь бас яг үнэндээ бол асуудлын шууд хараад хэлэхэд их хэцээлтэй байдаг юм байна. Тийм тийм ээ. Тэгээд юу нэгэн амийн урлах шалтгаан янз бүр байж болох ч гэсэн яг мэржлийн үний үднээс таны хувьд ерөнхийдөө өгнөлтийг хийвэл ерөн зонглох шалтгаан нь ю байдгийн болоо гэж би хараад байна л да. Одоо ер нь би сэтгэл зүйн үндэсний төвөөс сүлжээд гаргаж байгаа контентуудыг ер нь үзлээ л дээ. Тэгсэн чинь зарим нэг мөрөвчлүүд хэлж байгаа нь нийгмийн өнөцгөл боёо, хувь хүний өнөцгөл гэдэг юм өөрөө алдагдцсан байна. Амьдралын зорилгогүй болоод байгаа учраас энэ хүмүүсийн сэтгэл готролд орсны дараагаар толгоод нэг юм бодлоо бас орчших нь ээлбэг болоод байна. Энэ бас нэг том шалтгаан байна гэдэг дүнэлтийг нэг мэрэгчлэлтэй хэлчлээ. Эн дээр та нэмэлт мэдээлэл өгвөл яг одоо чинь гээд нэг асар их тийм мэдээллийн орсол тунд бид нар авчияа явж шít те, тийм ээ. Яг хаашаа явуух вэ гэдэг зүгээр баримжаалах чинь их чухал очиод байна л та. Тэгэхээр ер нь одоо тийм ээ уулс орны үн цэнтэ иргэн байх, сайн одоо эцэг их байх, аа сайхан амьдрах энэ энч нөөдөр нь хаашаа явуух юм бэ гэдгийг чиглүүлж өгөх нь их чухал болчиход байна л та. Асар ихний мэдээлэл донд бол бид төрөлдцөн байна, төрч байна, бодлж байгаа mm -hmm. ийм асуудал. Тэгэхээр хүн сэтгэцийн санаага 50 байлгахын тулд энэ олон мэдээлэл бүгдийг нь аваад байгаа ч юм сайн гэдэг ойлголтгүй биш. Mm -hmm. Ягсаад бид нэрхцүүлэх, тунгаах, бодох ийм одоо цаг хугацаа бидэрт хэрэгтэй болчоод байна mm -hmm. л да. Одоо энэ хөл хөдөлгөөктөө хотын хөдөлгөөнөөс гараад хээр замд гараад явж байгаа машин насогоол нэг агаар амьслах чинь нэг тийм тайтгарлын мэдрэмжийг төрдөг шттээ тийм ээ тийм их хурд амьсга ававал зогцдог шттээ тийм уулын оройг хараад ингээд зогсоо амьсга авах чинь нэг их гоо сэтгэл түнээгээл явцдаг тийм ээ тэнд чи яаж юм бөхөөр алсын бараг ширтээд одоо нэг тийм бодох юу гарч иж байгаа юм тийм боломжгүйж гарч иж байгаа хөхгүй тийм ээ тэгэхээр олон хүчин зүйл нөлөөтэй тэрний дотор нийт маш оч хол зүйл нь бол сэтгцийн эрүүл мэндийн боловсролыг хүм борлт хөргөл шухал байна гэдэг нэг. Тэгэхээр аа үерхэл нөхөрлөлттэй холбоотой, хайр дурлалттай холбоотой, гэр бүлтэй холбоотой асуудлууд өндөр үед гарч иж байгаа юм. Ари хоорондын зөвчлийг зөв шийдвэрлэж чаддлаагүйгээс болоод гэр бүл дотор хос хоёрын хоорондох зөвчлөлт хүнэл яваалаагаа болов уу. Шаар уламж цааш ингэж яваадаа. Тэгэхээр нөгөө наанаа ингэж ирсэн. Энэ асуудлыг шийдэх гүүгэр ингээд хаага тацалаад яваад ах тусмаа тэр асуудал чинь хөрнгөлтөгдөж явж байгаа л нэг өдрөл ихсэлийг дагуулдаг юм mm -hmm. байна даа тийм ээ. Тэгэхээр хүн салын сарни гэж үнтегэр бол болдгоо шүү mm дээ. -hmm. Сайхан амьдрал гэл явж байгаа. Тэгэхээр бид нэрн энэ хамтын амьдрал яаж бие биенийг ойлголцох ёстой юм бэ? Бие биенийхээ тэр ялгаатай байдлыг яаж хүлээн зөвшөөрөх ёстой юм бэ гэдгээр mm -hmm. бас нэг юм мэрэгж бодох юм гарч иж байгааахгүй юу? Эний удаа л удаан юм хэлэхээр Хүний тэр одоо үнэт зүйл хүний одоо програм л юм л та юу зөв юу буруу юундар би их ачлах өгхтэй юм юг би төвчихтэй юм юг би хилж засч залруулахтэй юм mm -hmm. бэ гэдэг тэр ойлголтыг бол бид нар авах хэрэгтэй шал өөр орчинд өссөн шал өөр үнэт зүйлтэй шал өөр ихтгэл өмнөшлтэй хүн гэр бүл болосолаг чинь бол шинээр аяваа илэх ч яахгүй. Тэргүү би и-мейл хүн гэж би и-мейл хүн гэж эндэл явуу юм бол энэ чинь маш хэцүү. За одоо шинэ нэг завин дээр хамтдаа сууллаа. Одоо энэ аяллийг би бол ягна өмнө одоо ганц бие явж ихтэй бол завиа залуурдаа ийшээ ямаар бол ийшээ яваад ийшээ ямаар ийшээ яваад явжэд завин дээр хойлоо суугаад энэ сэтлүүрийг чинь хойлоо хамт барьж байгаа байхгүй юу? Тэгээд энэ ойлголцоо цааш аявахстай зүгөө тодорхойлол хамт сэлүрд нь тэргөөл би барьж байгаа сэлүрд их юм маш болж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ замин дээр хамцуучвал гав ганцаараа байгаа юм шиг аажлах юм бол асуудлууд яах нь вэ? Үүсч эхлэх, магадлалыг өндөртэй байхгүй юу? Тийм. Тэгэхээр боломсролын боломсрол олгохтой холбоотой асуудал, хевл мэдлийн хэрэгсэл, эрүүл мэндийн байгууллага. За тэгээд тир одоо нэмэлтээр одоо бид нар юу авах хэрэгтэй очиад таш тий. Одоо ментор, коуч одоо юу гэдгийг тий. Мэргэжлийн хүмүүсээс тэр дэмжлэг авах ин болгоноо бид нэр зөв ажиллаж чадах юм бол гарц царгалгаа бол хангалттай байгаа байгаа. Тийм үүгээр мэрэгжлийн үндсдэл санаатайгаалбаатай асуудлаар хандаж зөвлөгөө авах гэдэг бол тийм их төр төртэй асуудал юу өсөө биш. Юу өсөөл бидний авжаах ёстой хэрэгцээ. Үлсэд бид нар яг энэ дэлгүүр ороо талхаа аваад иддэг. Талхаа идээд бид нар чадж जैन. Сэтгэл санаагаар унлаа хэцүү байлаа. Мэрэгжлийн үнд хандлаа ярьлаа хөөл чиглэллээ авлаа тайвшрлаа. Ин өөр оронт ч нь зэг ажиллах зүйл явагдах байхгүй юу? Цаад механизм нь бол. А. Сүлийн үеидэ бүр ингэж яриад байж тээ сэтгэл гэдэг ихтэн байдаг юм аа гэж тээ хүн зүрх өвдөнгөө зүрхний мод шиг хотод өвдөнгөө им мод шиг ханиад хөрөнгөд им мод шиг сэтгэл өвдөнгүүд бас энэ сэтгэлийг засах засалч терэх сэтгэл зүйч терэх энэ талын тусалцаг авах зайлшгүй шаардлагатай болоод байна тийм ээ. Тэгээд дээрээс нь би сая тань ярьж байгаа ярианаас бас нэг асуудал урагш гарж ирж байна л да. Яг нь салтын асуудал бас их байна. Энэ өөрөө нийгмийн сэтгэл зүйтэй холбоотой юм аа гэдэг дүнг л бас гараад байна. А бид нар бодохдоо салтын асуудлын одоо суурь нь санхүүгийн асуудал ч юм уу тийм ээ? Хайр сэтгэлийн асуудал ч юм уу? Одоо энэ эдийн засгийн хямралын нийгмийн докторгүй байдал нөлөөлөд вэ нөө гэдэг нэг юм таамыг өөртөө ха өөрсдийнхөө дэвшүүлээд байнала та гэтлээ ингээд хараад байсан чинь тийм том асуудалас биш зүгээр энгийн харилцааны асуудлаас боيو яг энэ сэтгэцийн эрүүл мэндийн шалтгаанаас болоод гэр бүл юу н их салаад байна гэсэн дүгнэлтүүдийг бас мэрэгшлийнхэн гаргад юм билэ энэ дээр та юу гэж бодож байгаа вэ за тэгээд бид нэг л дэлхийн дээр өндөрч байгаа дэлхийн хорво ёртэнс одоо хувьсан өөрчлөгдөж байна тийм э тэгэхээр аа магадгүй одоо баруунны өндөр хөшөлтэй орны амьдрийн хэм маяг авах юм бол илүү их одоо хув хүнээ ирхмэлдэг тийм ээ аа өөрийгөө одоо хөгжүүлэх гэр бүл зөвхөн хур хөвтө болох чинь нэгэн хооshint тавиад илүү их одоо яаж гэнэ үү өөр өөр төрөй төлрөөд явж байгаа тэндэстэй танамжтай явж байгаа амьдрийн хэм маяг бол байна тийм үү а өмнө нь бол яг ху mm таарч тохирохгүй -hmm. байгаа ч гэсэн ер нь бол одоо бустаа санаа зовод те салцсан гэдэлчүүл одоо юу гэж бодох бол одоо бид нэг баг ахтчихин те за гэрбэл дотор гэрбэл үчирхэлээ өгдөг а нөхөртэй нэг цохиулчихдаг юм уу те тэр бустаа санаа зовод хэлэхгүйгээр нууж хаах байдлаар ингээд өөрөө ганцхан бол хайцсангуу одоо гэрбэл тогтورتэй одоо гэрбэлийн тэр хүмүүжил тийм ээ а хүмүүсийн одоо гэр бүлдэ хандж байгаа хандлаг, бэбииндэ хандж байгаа хандлаг ч гэсэн илүү их юм гэр бүлсэг нэг одоо бүхэн гэр бүлээ авч яовн гэдэг чухал гэдэг тийм ойлголт байсан баг. Тэгэхээр цалалтэнд нөлөөж байгаа нийгэм одоо эдийн засаг сэтгэл зүйн хүчин зүйл бол мэдээж тодорхой нөлөөг үзүүлнэ тийм ээ. Тэгэхээр энэ дэр бас бид нар их сайн судалгаа хийх хэрэгтэй л баг юм. Яг Монгол гүний тухайд энэ асуудал юунаас олоод байна вэ гэдгийг маш нарийн судалж гаргаж ирчихэж бид нар үндсэн оо яугаа барьчих авах боломжтой байгаад байна. Тэрэн дотор цэцэн ирүүлэндийн боловсрол их аа бас нэг чөлөөлж байгаа хүчин зүйл том хүчин зүйл гэж болж очиж үзэх боломжтой байгаа ма тийм ээ. Тэгэхээр ер нь цаашдаа хэрвэл болоод амьдрах энэ том айлльтад бид нэмж зөндөө их юм суралцах хэрэгтэй байнгыг хүмүүс үлэн зөвчөөр хэрэгтэй. Яг одоог болсон л ирсэн бидний ойлголт маань нэмээд шин зүйлийг суралцах. Бустыг ойлгох, бустыг дэмжих, бусттай чин сэтгэлээсээ ярьж хөрч чаддаг. Нэг өдөр тийм үү, зэрэгсэж инэглээд зөрж үйлнэ гэд доон дээр хүртэл байдаг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр аа асуудал байгаад эн учр бол биш ээ mm -hmm. асуудал бол хүн болгоно baina ямар ч асуудалгүй амьдрэх юм бол эн чин боломжгүй байгаамаа тийм ээ асуудал тодорхой түвшинд байна инээс итреэд ирвэл би хаашаа хандах вэ гэдгийг хүн бас мэдчих шаардлагатай юм болов гэж бас бодож जैन аа тэр таны хэлэт байгаа санаа бол гэр бүл зөвхөх буюу энэ хосын амьдралд хандахта хит уламжлал түү маягаар оо ингэж чамаараа болч тим да гэсэн ойлголт төр биш илүү одоо гэр бүл цохоох нь гэр бүл доктортой байх нь бас нэг төрлийн соёл юм а тий гэр бүл доктортой байхын тулд хүн өөрөө бас сэтгцийн эрүүл мэндийн боловсролтой болон энэ гэр бүлийн талаарх бас ойлголттой тодорхой хэмжээний суйртай байж дараа нь гэр бүл цохоох юм бол илүү доктортой байна гэдэг л ойлголтыг өгч нэ гэж ойлгох юм. Өөр одоо ингэж хүн насны хөртлөө амьдран гэдэг чим бол 18 20 тийм э 25 хөртлөө төлөшөөд ирсэн байгаа тэр төл өмнөшл гэдгийг бол нэг өдөр өөрчлөхөд нэг өдөр өөрчлөхөд амаргүй хэцүү. Mm -hmm. А гихтээ гэр бүлийнхаа сайн сайхны төлөө ээн энэ одоо тийм ээ хань ижлийнхаа төлөө өр хөвгтийнхаа төлөө би юуг орхих хэстэй юуг сайжруулах хэстэй вэ гэдгээ бодож миний зөв би ийм л хүн гэдэг хандлага бол маш олон зурчлийн сөр болж үүдэг. Хүн бол хайрцангуу уян хатан альва зүйлд хандахыг одоо ирэмэс хэрэгтэй. Цэн зөкс хэрэгтэй болж байгаа тийм ээ. Зарим өдөр үед бид нэр бол за энэ бол одоо энэ үед би чмегүү байдаа гэдээ хүртэл. Чмегүү байж зөксүүлдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ төрөний зам дээр хийсэн жишээтэй одоо юу гэдгийг энэ ингээд бүтэн болдог зүйлийн нэг нь таа шүү. Нөгөөх нь таний хэний짓 шүү оо та гэр бүлийн тухайд бол тийм ээ нэг ин эйж нөхөн нэг өгөх нь аав нэвхэн байх нь байна энэ хоёр ингэдэд ингэд, нийлээд ингэд, ингэд, ингэд бүтэн болж байгаамаа гэд тийм ээ тэгэхээр нийтлэг юм эх ашигын тухайд яригдах гээд байгаа юм л та нийтлэг эх ашиг гэдэг мань бол би миний бүх миний бодлоор болох зүйл бол биш ээ гэд тийм ээ тэгэхээр аа харамсалтай нь мэржлийн үн ханджаа тэр ханджаа цаг хугацааны хизээ өгөхлээрээ маш их оройтдг бүрэл одоо style сал сарнах дээрээ тулаад л хожуу шатны арганд байгаа байдлаар ажиглагддаг гэдээ манай одоо салбарынхан бол яриад байгаа. Гэхдээ нөгөө талаас нь харах юм бол бүх юм болохгүй болчиход байгаа зүйл бас биш. Хүмүүс сэтгцэн ирүүл юм гэдэг ч юм чухал юм байна. Үзүүлэх харуулах ёстой юм байна гэдэг тэр хандлага аажмаар би болоод өглөхээр яг онцлогдчихж байгаа аа та бол нэгдэдэг юм шиг бас харагдаад идэг. Тэр нэгсэнд бол энэ чинь бол эрэг үрдэн баггүй. Имлэгрүү ирээд үзүүлж байгаа хүний тоо нэмэгдэж яана гэдэг бол би их очих х ство мэнэ гэдгээ ойлгож байгаа нэг аа нэг хэлбэр гэж хэлмэр юм уу? аа Яг шилхэн хандлаас нэрхэх юм бол сэтгцийн одо 300 орчим эмэгг байна гэж тодорхойлоод инжтэй тийм. Тэгэхээр одоо бидний тооцоолж байгаагаас бол бүр мэдчихээс хайрцан го олон байгаа тань л та. Тэгэхээр Монголд хамгийн илбэг тохиолддож байгаа кейсүүдээс харахад ямар эмэгг Монголд илүү дилх тохиолддод тэн яг мэрэгчлтийн үүднээс харахад Ягхон зонгтолн тохиолдх эмгийн тархалтын судалгааг бол манайх хийсэн байдаг. Тэгээ энэ дээр бол түгэмэл байдг нь бол ерөнхийдөө сэтгэл твшэлт Мм сэтгэл готрол архаг ядрага нойртой албатаа эмэх гүд архины хэрэглээ за нөгөөтг нь тайлбарлаж боломгүй биеийн зовoor шаналгаа гэж байгаа. Аа. Тийм тэр нь бол ягхон нэг жоохон тайлбарлаад өгч ий гэж бодчихын. За тайлбарлаж боломгүй гэдэг маань бол өөрт нь ингээд нэг зовoor хилрээд өг. Аа. Тагу багта даралт нэгсээд байгаа юм шиг санагдал тий. Зүрхэн дэлсээд байгаа юм шиг санагдал. Нүг үгүй яки. Аа энэ ч их сугац. Нүг нэг өдөр нь босоод ингэ хадод эвгүй өргөөд л тий. Ингээл дотор мухаа өргөөд л ингэл. За тэгэл хамгийн түрүүнд л одоо өрхийн өрөөг очиж дөргийн ханд дээр очиад аймаг сумынхаа амлэг дээр очиад үзүүлээд одоо зүрхний яхаа хийгээд ингэ хараад зүрхний сахал хамчлыгээ үсчих. Зүгээр байх гэхдээ орчлол байхгүй. Бүгд одоо тэр чинь ингээл дотор хоёр эн цаах гэдэг. Үүнхээр зүрхний химн алдагтаад зүрхэн дилсээд очиод үзүүлхээр яг зүрхний өөрчлөлттэйгүүнийх бол гараад ирэн тийм үү за ихний хөлбөрнийм хоёр дахь хөлбөр нь бол тийм биш яг багц шийдгийг хийгээд үцгэр бол айх төр одоо зүрхний өөрчлөлт өх хэмжээнд бол биш байдаг гэтээ зовөр илрээд байдаг а энэ санаа юу байж болох вэ гэхээр тулгымтсан асуудал айдас төвшөр магадгүй энэ яаж гэнэ стресст байдлагын асуудал тэгээд их хүн гаяхдаг тийм яг л өдөр байхад энэ хүн намайг буруу анчлала намайг ойлгохгүй нэгэ дараагийн эмч төр очдог ингээд ингээд явж явж явсараа гад бицээд за одоо сэтгцэн имжрүүл очгох хэрэгтэй юм байх шүү. Устгал засалчтайл хандах хэрэгтэй юма шүү. Таны яагаад гэвэл та юм үрдөнгөө зөндөө олон шинжилгээ өгсөн байна. За тэгээд биеийн талаас нь таныг имжлэх одоо тийм өөрчлөлт им ухамжинд биш байна гэд. Тэр энэ болохоо юу гэж юм бэ? Яг тайлбарлаад би ийм эмгхтэй гэд хэлчих чаддгүй. Гэхдээ зөв үр илрээд байгаа тусам хаагаад яга хүмүүсийн зөвхөн тохиолдох зургаан амьдгийн нэг нь бол гарч ирж байгаа. Энэ бол түгэмж байгаа гэдэг төр зүг бол харагдаж байгаа. Дилийн ердөн ondштай бол ойрлцоо шүү. Тайлбарлагч боломгүй шалтгаант. Тайлбарлагч боломгүй биеийн зовөр шаналгаа гэж. Тайлбарлагч боломгүй биеийн зовөр шаналгаад тийм байна. Тэгэхээр надад ч бас тийм үе байсан байхгүй юу? Даралт ихсээд байгаа ч юм шиг, зүрх дэлсээд байгаа ч юм шиг, толгоо өвдөдл ингээд яг нэг нэг тодорхой амьдралд ингээд тулгымтсан стресс бэрхшил байхгүй мөртлөөсө сэтгэл түгшилттэй ч юм шиг тий. Одоо нэг хи хоцсон зүйлээс айх, айц гэдэг зүйл энэ бол магадгүй бас олон үнд тохиолддог байсан болов уу гэж бодож байна. Одоо зөнгөгх зургаан шльтааны нэг нь болцоод явж байна гэдэг чинь. Тэгээ яг энэ мааны төвтрөлийг үүсэл сууж байгаа үзэх чинь юм бол хэрвээ та онши шин тодорхойлогдохгүй тийм ямар нэг юм эм юмчлэхийг хийх шаардлагагүй шинжилгээгээр зүгээр гарч ирээд байгаа мэт лээс энэ зойвор шаналга хэрвээ үржиллээд яваадах юм бол сэтгцин имлэхт хандаж сэтгцин эрүүл мэд талаас анхаар сэтгэл зэслэлчтэй уулзах шаардлагатай байх нь тийм ээ. Тийм ээ. Тэр яг хүн айх төгшүрлэх сэт мэдрэмжтэй хүн бол байдаг хамгийн гол нь хоцзайн их чухал байдаг тийм ээ өөр ийм таагүй мэдрэмж мэдрэгдээд 2 7 оног бол тонэс дээш сарас дээш өржилшээ бол та нэршлийн хүн лүү хандах хэрэгтэй шүү гэсэн мессеж өгөвдөг за жишээ нэгэд ойр татны хүн одоо тийм ээ нас барлаа гэж бодохдул тир ч хүн болгоно маш их сэтгэл зүйд бол стресс болдог харамсдаг гашууддаг тийм ээ тэгээл тир оршуулах тиймэ зан үлээд агаад бид норм ёсоор нь оршуулаад аа ламд үзүүлээд тийм э энэ ёслол тийм үлээд өнгөрөх тэгээл хүн аажи мэж буцаад ихнү хивэн байдлаар орох ёстой байдаг mm -hmm. тийм э хүн 49 хоног гэдэг чинь бол тэр хугацаанаар хүн бол яах нү маань нааш mm -hmm. тань нааш таатын гойны үйлдэл ингэ mm -hmm. л уусна гэтэл Яг тиймэрхүү татгийн хүнээ алснаас хойш гашуудад тэр байдал 3 сарын дараа ч гисэн хэврэл байгаа гэх юм бол энэ чинь бол тус мжил хэрэгтэй шүү гэдэг тохиоохгүй юу? Аа. Аа. Яг нэг судлаа байдаг Монгол хүмүүст гашууд тайлах тэр хэрэгцээгээр юусөө мэддгүн байнаа гэсэн ойлголт яваад байгаа байхгүй юу? Тэгвэл энэ юу гэсэн үг вэ гэхээр магадгүй 10 жилийн өмнө тийм ээ одоо хайртай ханина алдсан хүмүүс нэ гэж бодъё л та. Тэгэл яг ин гэр бүлийн тухай нарийн нэнди юм ярих гэхэд нулимсэнд бэлэн хоолоо дэрн юм тэглээлтэй би энэ зовırlа хэцүү болоод ирж байгаа бол энэ тэнд байгаа тэр цаанд байгаа стресс бүхндлаа тайлаагүй байна гэдэг зүйл анзаардаг. Тэгэхээр үйл болоод өнгөрсөн үйл явдлаас хоош олон жилийн хугацаанд таны тэр тайлаагүй байгаа мэдрэмж таны тэр үйл хөдлөл бодож санаагаа зүйл сэтгэл санаа оюун ухаанд нь сөрөн нөлөө үзүүлөд байх ган биш үздэ гэдгийг л аягуучхал байгаа юм. Аа. Аа, зарим эмчлэгч нар бас ийм одоо гаргалгаа гэх юм уу, тайлбарыг ганц нэг удаа өгж байгаа тоо би яст таарсан л та. Аа. Тэгэхээр юу яа гэхээр сэтгэл нөгөө ихтэй юм аа, сэтгэл өвдөхөр дагаад би өвддөг юм аа гэдэг ойлголтыг бид бүр ингээ ухамсартай суулгах ёстой гэж яриад байна. Тэг тий тэр ялангуяа бүр ингээ зүгээр ингээ кейс яриад штэй те заанг ялангуяа бүр ингээ гинти өхлийг шалтгаан сүлийн үед их болоод штэ гинт огц юм зүрх хаагдах ямар нэгэн одоо эмгэг өвчнгүүч юм уу зовөр шаналгаагүй байжгаад зүгээр л унтас ирэхгүй болчлоо гэдэг ч юм уу ийм кейсүүд олон гараад байна. А тиймүүд нөгөө талаас ганц нэг эмшрийн тайлбарлаж байгаа тайлбарыг ингээ хахаар тэр хүн магадгүй удаан хугацаа сэтгэл нь өвдсөн байх, удаан хугацааны стресстэй шаналгаатай сэтгэл зүйн асуудалтай явж исэн байх магадлалтай байна. Ийм ухраас тэ доктор их гэтэн л ууга бие руга ингэдэ тээ цовөр өвчлөжсэн байна гэдэг ч юм уу ийм тайлбаруудыг бас ганц нэг эмч нэр өгөөд тана л та энэ дээр хэр санал нийлэх вэ одоо үндсэндээ ер нь монголчууд чи ингэдэ штэ хавдраар бас дэлхийд өвчлөл өндөр болоод байна хотодны хорт хавдар илэгний хорт хавдар гэл ингээ гэтэл чин ийлег яадаг вэ хэр уурал ха үгддэг ирэхтэн байгаа. Энэ хотод ядаг үхэр стресс тэгэр тийм ээ сэтгэл зүйн дарамт тэр твэршлээс болоо хотод ингээд үүддэг ирэхтэн байгаа зэн. Тэгээд монголчууд нөгөө нийтэрээ стрессдээ сэтгэл твэршэлтэе ууртай байгаад байгаа учраас нь хавдрын өвчлөл бас буурахгүй байгаа юм уу да? Яагаанда энэ ч та бүр баг генетийн твэршэнд ингээд удамших магадAlta болоод энэ тоо ерөөсө буурахгүй байгааг нь шалтгаан юу юм бэ гэдгийг бас хавдрын эмчнэр ярьж байна л да. Яг энэ шалтгаануудын талаар та бас ер нь ямар бодолтой байна? Тэг. А хүний эрүүл мэнд гэдэг нь ингээм том том зургаар нь аваад үтсэм бол хүнд биеийн эрүүл мэнд, зээрүүл мэнд, нийгмийн эрүүл мэнд гэдэг юм. Гуран том багцаас тагтаж байгаа байхгүй юу? Тэгэхэр толин хараад өөрийнхөө харагдж байгаа энэ бие махбодыг хараад а бий эрүүл эсвэл би өвддтэй байна гэд бодох нь өрөөсгөл ойлголт ш байна. Тэгэхэр тарих бол бүсд бүхэл эртнийг цохицуулаад байж идэг а гол эртэн шттэ. Ер нь бииг сэтгэлдээ салгаж авч үзэх арга байхгүй боломжгүй боломжгүй хүн айх үедээ ядаг уу царийн сайдаг уурлах үедээ нүрын минжээд одоо улайдаг тийм үү зүрхний цохилт гэсэн гээл тийм ээ цочхоороо хүний зүрхтийг эсдэг гэдэг чинь сэтгэл зүйд ирж байгаа цохилт бие үзүүж байгаа нөлөө байр чи хоёр талаас яг дундаа таарч байгаа байхгүй юу шууд идэхтэн дээр нөгөө эффект нь ирж дээ тийм ээ тэгэхээр хэрвээ бид нэр ерөөсөө усан дарахгүй ингээд а 1 2 3 хоногт бол гайгүй л багт юм аа 7 хоног бол 10 хоног 1 сар 2 сар 6 сар уснаар орохгүй бол бас л их хэцүү юм болно тийм ээ тийм тэгэхээр яаж юм бэ гэхлээрээ бид нэг энэ жоохон жижиг авч үзэж байгаа байхгүй юу хүн 7 хоногт одоо үүд 2 3 за зарим онс баг л өдөр болсонор төгөх байх тийм үү аа гэтэл яг энэнтэй адилхан таны сэтгэл санаанд тийм одоо хэр толгой сууж байгаа гэж зүүрлж болох юм ба тээ трийг угаах одоо цэвэрлэх ажил нь явагдахгүйгээр хавчих чинь байгаа байхгүй юу харагдахгүй байгаа уучрас гэдэг хэлтгэнэ тэр трийг ерөөсөө мэдхгүй байгаа нэгтэй хүний тухайн хүний буруу бол биш та бодожчих хэрэгтэй би 7 өнөгтө 3 удаа усан дөрөөд би юм ах одоо ариусчих जैन цэвэрхэн ариун цэврээ сахиж эна яданж 7 өнөгтө би нэг удаа сэтгэл санаага антар хэрэгтэй юм байна. Энд дээр арга хэмжээ авчих хэрэгтэй юм байна гэхдээ хийгдэхгүй стем ерөөс өгт хийгдэхгүй байгаатай бол мэдээж асуудал болноо. Асуудал үүсвэний дараа л хандна гэдэг маань бол тус юмじゃない гэдэг маань бол оройтх талруу болж гэнэ гэсэн. Тэгэхээр үүнхээр л ирэл чанартай сайн сайхан амь드리 гэх юм бол бий н одоо ирэл сарул байгаа байдалаа яаж хатгах хэрэгтэй вэ? Би сэтгэцийн ирэлэнд яаж дэмжих хэрэгтэй юм бэ? Би сэтгэцийн ирэлэнд яаж хамгаалах хэрэгтэй юм бэ гэдэг тэр энгийн ойлголцуудыг мэдүүл бид нэг сэтгцийн олон асуудлаас үрдсэн сэргийлэг төр юмдгийг өөртөө бий болгож байна л гэсэн үг. Тийм. Тэгэхээр хүмүүс ингээд хүүхдэн ойутан болоод гадахшаа датчихшаа сураад ингээд ихэр асуудал болоод босоод ирдэг. За юу болов яав гэл маш том одоо асуудал босч ирж байна шүү дээ. За тэгэнгүүт нөгөө хүүхдийн одоо байгаа хэснийг иргүүлэл бид нар түүхэн судалдаг. За энэ хүүхдэнс энэ хин гэдэг айлын а эцэг ихээсэ тийм үү одоо хідэн насанд нь айл хідэх хүүхдүүд төрсэн юм бэ төрхтөө хэвэн төрсэн юм уу за цааш цаам хэлтүүл хэвэн орсон нөө тийм э за тэгээ ч цэцэрлэгт явж яасан нү сургууд ямар сурж исэн ер нь ямархан өмүүжилтэй хөхтвэ энэ хүүхдийг хэн өсгөс юм аав эж нь өсгөс юм уу хүмүүс өсгөс юм уу тий э өсвөр насанда энэ хөөхд хитрүүлэн компютер тогтоом метр тоглож исэн юм уу ууралхаара бусдаа дуугаа ярахгүй дуугаа хураад юм хураад байснаа. За тэгээд эргэж дарсны хэрэглээгээл ингээл нарийн судлаад юм уучын тэр одоо хожим гарч ирж байгаа асуудлуудын нилээдгүй нь тэр баг насндаа, хөсүр насндаа шалтгаан нь суул нэгээ тавигдсан байж идэг. Монгол тэр шийдвэрлэгдээгүй асуудлыг явж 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 ицээ ицэд яг гарч ирэхээрээ ицээ юм гээд илэрч байгаа. Ийм нэг а динамп яваад байгаа. Тэгэхээр эрүүл мэндийг бол бий эрүүлэмжилчихэл эсвэл Зогсон сэтгц төрүүлмийн жухол гэж авах нь өрөөсгөл байг л та та pit 2-ийн ярилццгааг үнсэн би 15 мянган дараа дуусгах юм. Гэхдээ би их олон зүйлээ асуумаар тани минь хүн шинч чанартай ойлголтыг бас үзгчэдтэй өгмөрэн тий. Тэгэхээр та товч товч хариуллаад яорой. Одоо 15-20 жилийн өмнө ч юм уу ер нь энэ өсвөр нас 15-20 жилийн өмнөх өсвөр насны хүмүүс юу вэ? Одоогийн 40-50 настай хүмүүс юу вэ? Тий. Тухайн хүмүүсийг өсвөр насндаа байхт нь сэтгэл гутрал гэдэг томьёо барал Монголдсаад яг үнийгэл хэрэгэлдэх. Сэтгэл гутрал гэж юу гэдэг юм терийг ингээ мэдэхгүй байсан гадны кинон дээрээс өөө юм мэдрэгшлээд юм байна гэж харч ирсэн байгаа тэгэхээр одоо бол хайцсан го өөр болчиход байна шүү дээ тий одоо жишээлбэл энэ нөгөө шин генерашнүүд гэж яриад байна шүү дээ тий ингээд бүтэн үеий гарч ирж байгаа энэ үеуд нийгмийн байдлаас шалтгаалаад байна уу эсвэл энэ хөгжлөсөс шалтгаалаад байна уу илүү одоо энэ сэтгцэн ирвэл минь талаасаа арай л ү имзэгч юм уу эсвэл эрсэлт өгтөх магадлал арай өндөр байгаад байна уу Тэр зүйлсээр таа юу гэж боддгоо. Тэгээд Дэлхийн Эрдэнцгээ товцсон өөрчлөлтөж байгаа энэ үеийг бол бид нөгцсөх юм чинь харахгүй байгаа болов уу? Энэ хөвжлөлтөвчлийг бид ндагаал энэ эндээс энэ дасан зогцол явах хэрэгцээтэй болж байгаа юм. Тэгэхээр жишээ нь хөдөө оронтын тухайн асуудал чинь 1950-аас 50-ад 60-ад оны үеэс өш эрс нэмэгцэн гэж үздэг байхгүй юу? Бүгнээсөө тэр байдалтай байхгүй болжсэн тийм үү? Тэгэхээр тэр толгомдож ажиж байгаа энэ сорилтуудад бидний дасан зогцж байгаа хэлбрүүдийн нэг зөөлөн тийм э А энэ дээр бид нар ямар ч энэ талараа ойлголт байгаагүй асуудал байгаа асуудал биш үсэн бол нэг ярихгүй шүү дээ тийм ээ Тэр яг уу нүүдэлчин амьдралын хэм маяг гэдэг маань бол аа илүү их тийм одоо бусдаар дутагддаг, бустайга уулзаад баярлдаг, байгальт дэлхийтэйгээ холбоотой тийм үү Тэгээд бэлсэлгээд бодоод явж яддаг, өмийг ултаа сууртай тунгаадаг аа дээрэс нь ахмад үе залуу үее сургадаг бие бинийгээ хөндөлдөг аа тулгарч байгаа асуудлыг хот айлараа шийддэг ийм амдирын хэм маяг маань бол одоо хүмүүст гарцсангуу 50 амьдрах байхгүй юу тийч н одоо аваар ослын хэрэгтэй байх юм гарцсангуу байхдаа тийм ээ одоо байгаль өлхийн юм бол чон нохоноос гэл тэгэл малаа ингээд дагаад явж яддаг ийм илүү их юм амьд арилцаатай өмнө их ача утаг учрыг өгдөг юмны зүй тогтлыг боддог. Тим хим маягтай явж ясан хүмүүс нь болоод суури хим маяг руу бидрэ ороод ингээд явж ш дасан захицгах гол ингээд явж байгаа тийм үү. Энд дээр зөндөө асуудлууд бол а тулгарна дийн. Тэгэхээр нийгмийн хүчлээг дэх сэтгцийн нэмгийг бол нэмэгддэг гэдэг маань бол эндээс ерөөхдөө харагдаж байгаа. Юу нь бол яг энэ баримт бол үнэн батал таарах юм тий. Би түрүүн цагаан арай танд урт хэлсэн байтал одоо хойлоо үндсэндээ 4 минутын ярьцгаан маш хурдан цаг хугацаа өнгөрч байна тий. Тэгээд яг хөө бие үзэг хүмүүстүүдийн асуудал дээр анхаарал хандууллаад байгаа нь бас үлийн үйд анхаарал татхаар кейсүүд ч олон гарч ирж байна шүү дээ тий. Юу нь энэ ерөнхий боловсролын сургуулийн сэтгцийн эрүүл мэндийн талаарх одоо ойлголтыг өгч тий. Яг энэ чиглэл рүү хчээл юу юм Бас нэг юм ойлголт байгаа гэвэл хүүхэд сэтгэгцэн юм ихт юу нүртэх боломж байгаамуу тий одоо хүүхдүүд хүүхдээг уулаад дангууд нь чихэр өгөөд орхигдчихдэг эсвэл нэг утаа үзүүлээд орхигддаг юм уу тий богино хугацааны нэг арга хэмжээг аваад тий яг энэ дээр та ойлголт ярих юм бол хүүхддээ юу яаж анхаарах ёстой юм бэ юу их боломжтой сургуулийн хэмжээнд аль эсвэл бүр бага насны хүүхдээ одоо хүүхд гэсэн үг шүү дээ Бид нэр ирүүлмэний ичээл эргээд орохтой холбоотойгоор ирүүлмэндийн амны ажлын хэсэг, боловсруулагч ямнаас гарсан ажлын хэсэг хамтраад ирүүлмэндийн үчил хөтөлбөрийг бол боловсруулад баг дунд алхах ингээд ингээд арга хავლгуудын тодорхойлол сурах хүч энтрийн бол хийгээд өгцөн. Аа за. Яг тэр зааж байгаа хэрэгжэж байгаа асуудал дээр нь бол Одоо бас бэрхшээл байна л да. Яг гэдэг нь шууд очиж сургалт имч яг ирүүлэмд ичээл заахад явахта чинь хойлонда бас болохгүй mm -hmm. эн, mm -hmm. байна. Сурган заахарга зүйдэмсэн байх хэрэгтэй гихмэд. Ах хөтөр нь бол байгаа дээ. Энийг одоо хэр хэмжээнд зааж чадчихага юу гэдэг асуудал бол яригдана. За сүүлийн үед гарч иж байгаа нөхцөл байдлын кейсүүд дээр бол үнэхээр одоо сэтгэл зүэрх өвтгмөр кейсүүд байна тийм ээ. Mm Тэгэхээр -hmm. постыг хайрлах, инэрэх, постыг mm -hmm. ойлгох гэдэг чинь бол юмар заалга байдлын үтык юм бол Мм. Би жоохгүй юу? Ер нь бол. Эмч хүн төрөлтөд тэр мэдрэмж энийг бид нар багаас нь хүүхдүүдэд ойлгуулж, хүүхдөд хайрлаж, хайрлах, хайрлуулгын аа бусдыг өнөрч тийм ээ. Энд чинь одоо хууilea цагдаа одоо арга аргагуутад ирэхээр энийг бол мэдээж хуулийн байгуулгаар шийдэнэ. Гэхдээ тэр бусдык гэсэн тэр нинжин сэтгэл, хайрлах сэтгэл, ойлгох сэтгэл гэдэг имийг багсах тусмаал энэ айхтгар гинт хэрэг асуудал үүсдэг. Тэгэхээр үнэхээр багада яг авчтай өсөж чатааггүй сэтгэл зүйн хэвдэл бол ухамсаа асуудалтай хайрыг мэдрэггүй хүмүүст бид ч шууд буруу гэж болохгүй. Энэ хүмүүстээ бид нэлээд мөрөжлийн талаас нь, нэлээд олон талаас нь дэмжиж тусалж ийм хүмүүсийг цаашдаа сайн сайн яхуун явах суурийг бэлдэж өнөө гэж айлгож байна. Тэгэхээр ингээд mm -hmm. эргэад яхад бас сэтгэцийн болон нийгмийн хэрэгтэй буцаад бид нар төвхөөсөө уламжлалаас сурах зүйл гэвтийх тийм ээ яг нэг хүүхдийн сэтгэл зэлэлцчнэрийн яг хэлж байгаа бас нэг юм нэг мэдээлэл байдаг шүү хүүхэд багадаа хөхөө сайн хөхөж чинь хөхөх хэрэгцээгээ сайн авж ээжийн хайрыг мэдэрх юм бол бас ирээдүйд гарах одоо эрсдлийг бууруулдаг аа гэж тийм ээ нэгийг бас үсэгчт маань сонсоосаа гэж бодчихын за дахиад нэг тань мэд хүшинч чанартай мэдээлэл хөхөд бол уус орн бүрт одоо амиа хоролтос сэргийлэх туслах дугаар байдаг манай улсад бол 1800 2000 гэсэн заллах утсаа ажиллаж байгаа энэ дугаартаа та залгаснараа бас тийм буруу шидэр гарахас яг өөртөө тулгумцсан одоо mm -hmm. тусалцаагаа авч чадах нэ mm -hmm. гэдгийг бас mm -hmm. үзэж читтэй хилмээр санагдчихээн. Тэгээ та битүүрийн ярилцах цаг бол яг үнсэндээ дуусч байна. Гэхдээ та би сүүлийн асуултаа асуулта асууж та маш товч хариуллаа дуусгачаараа энэ бүх асуудлын нөгөө талд яг энэ салбарын мандатын асуудал явж байна те. Монголд асуудал их байна. Гэхдээ нөгөө талдаа яг энэ талар мэрэгшсэн имч мэрэгчлэнүүдийн ер нь хүний нөөцийн асуудал их хэрэг байгаа юм. Ганцхан сэтгэл зүй эмч үндэсний төв одоо энэ бүх асуудлыг хурц ажиллаж чадчих진 үгүй юу гэдэг чинь бас өөр а эсэтэрүүлэл мэндийн одоо дэмжлэг үзүүлэхэд бол заавал сэтгцлийн эмч байх хэрэгтэй. Тэгээд одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо MH Gap Mental Health Gap гэдэг хөтөлбөрийг Монгол нутагшулаа явуулж байгаа. Энэгээр бол илүү их өөр мэржлийн хүмүүсийг анхан шатны дэрджилж амир хөшлийг юмш нүг бусад мэржлийн хүмүүс нүг бол сурхаж одоо чадваржуулах асуудал яригдаж байгаа юм. Тэгэхээр энэ бүтэц зохион байгуулалтын үед яг оо яг дэлхийн дундштаа аваад үзвэл манад бол яг бэлтгэгдсэн сэтгцлийн эмч нарын таа бол баг байдаг. Гэхдээ энэ сэтгцэрүүлэл мэндийн сонирхоо суралцж байгаа одоо хүмүүсинтэй юу нэгдэж дээ, тийм mm -hmm. ээ. Энийг ойлгох болж байна. Тэгэхээр анхын шат бусад мөрчлийн эмч нараа бид нар чатгчлуулах аа мөн аа боловсролын байгуулгаар дамжаад хүүхдүүдийн сэтгц зүйн хөдөлмөрийг дэмжих асуудлууд бас их чухал гэж тэрийг л бол хэлмээр байна. За ингэж та бүхэ төр ярилцах цаг энт түрүүд өндөрлөж байна. Олон өгөөчтэй мэдээллийг үзэгчдэд болон бас хөтлөгч надад өглөө танд их талархлаа. Тэгээд өнөөдрийн манай зочин сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн төсөл хөтөлбөрт хариуцсан мэрэгжлэгтэн сэтгэл засалч имж ган тулг байла. Таны цаашത്തെ ажилд амжилт төсье. За баярлалаа. За үзэгчдээ маргааш студидте шин зочин таваар иргэвэлцээ. Түр баяр та.